Зэг сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд зориулж миний ярих кино бол 2021 онд гарсан Балб Изүмний хэн шинэ хэмээх бодит явдлаас сэдвэлсэн Франц кино. Яг өөрөнгө нэрийг нь англи нэртэй зүг тайлбар хэсэгт оруулчихид орсоор зүгээр ярмаар санагдаад ингээ хэлцсэн шүү. Ер нь бол их сонирхолтой тайлбар болсон болохоор намаггүй сэн гуугаагүй. Кино маань дуусан дуустлаа уйдахгүй өөртөө улам бүр цаашаа юу болох вэ гэсэн бодлоор та нарыг татгулно. За ингээд ярмтагийн дугаараа эхлүүлцгээе. Жиний хэмэх нэг эмэгтэй мянга мянган хүмүүсийн хамтаар алдар цохиолч Виктор Гюгог сүүлчийн замд нь өгдөг байна. Оршуулгын үеэр хүүхний биеийн байдал гинт муддагч тэр өөрөө өөрийгөө хангалттай сайн хянаж чадсанаар юу ч болоогүй юм шиг гэртээ эргэж ирдэг. Хоолны ширээний ард суусан даруйда тэр хоцорсон шалтгаанаа худлаа тайлбарлаж аав ээжтэй найзынхаасаа ирлээ гэж хэл. Түүний дүү Жинийг яг хаана байж байгаад ирснийг нь гадарлаж би түүхэн дотроо инээмсэглэж эхэлдэг. Үдийн зоогон дээр гал асаах гээд байгаа сэдвийг солихын тулд Тео удахгүй болох гэж байгаа мэтгэлцээний талаар автагаан яриа өрнүүлж эхлэнэ. Тэднийг хажуу талаас нь сонсож суусан Жини бийж гисэн хамт явъя даа гэж хэлдэгч аав нь эрс эсэргүүцэж эмхтэй хүн тиймэрхүү газраар огтхонч явж болохгүй гэж хориглд. Орой унтхынхаа өмнө Жини лаа барьчихсан угаалгын өрөө орж яваад дахиад л өдрийн хөшигээ сонин болж татугнаж байснаа хэн нэгэнтэй ярилцаж гар. Энэ үйл явдал удаан үргэлжлэлгүй дэгсээ дуусна. Ингээд маргааш шөглөө болоход мэтгэлцээнд явж байгаа Тео гэрээсээ гарч яваад сүүх тэргэнд эгч тэгээ таар. Аавынхаа хэлсэн үгийг санаж Жиниг буцаах гэж оролдогч өнөөх нь ихэд өрөвдөлтөд царай гаргаж би тэр газар чинь очихгүй. Зүгээр номын сан орж аав ээжээс нууцаар тавтай ном уншиж тамхил татах гэж байгаа юм а гэж хэлдэг. Тео гаднаа дурггүй байгаач хайртай эгчтэй үгүй гэж хэлж чаддаггүй. Ингээд Жини кафед орж ирээд тамхи асааж гүнзгий уушиглан гаш үлгийн ном уншиж байна. Тэр ингэхдээ хажуудаа суух нэгэн залуу руу ойр ойрхон хоёр харчихсан чинь өнөөх нь хандыг авч төхөж ирснэ. Өөрийнхөө уншиж байсан сүнсний тухайн номон дээр нэрээ бичээд дараа уулзацгаая гэд яваад өгдөг. Орой болоход манай бүсгүй бэлгэн давсан номоо гарч иглэж байгаад өдөр учирсан залуугийнхаа талаар дүүдэн зүхвэлгэн. Өнөөх нь ч түүний өвөр дээр толгоогоо тавиад эхчийнхээ ном уншиж байгааг сонсон хэвддэг. Дараагийн өдөр болоход манай хэд гэр бүлэрэн Теогийн сүд бүсгүй болох Фэягийн гэрт хурж ирнэ. Энэ гэр бүлийн холбоо тэдний эцгийн хувьд маш үнцэнтэй болохоор огноо хүүгийнхээ сүд бүсгүй тааламжгүй анцныг сонсоод тэр ихэд уурлаж үүнээс болоод гэр бүлийн дотор маргаан өснө. Ингээд хэдэн сарын дараа зул сарын баяр төхөж ирсэн байна. Ах дүү хоёр гацуур модоо хамтдаа гаргаж ирээд чимэглэлийг нь авахар дээвэр дээр гарцгаад. Жини энэ үед өрдийнх шигээ дахиад л таталт өгч би өмнө нь ганцхан хүн хардаг байсан бол одоо маш олон хүний сүнсийг хараад байна. Наад шиг ийм хүмүүс олон байдаг гэсэн. Надаас битгий яагаараа гэж дүүгээсэн тэр гуйд. Эгэ дахиад л байтгал нэг өөр болоход Жини эмээтэйгээ хамт унтах гээд үсэн самдуулж байна. Хэсэг хугацааны дараа бүсгүй гинтэл ягаад ч юм бэ хамаг юм хайллаж тэр хавийн шүүгээ өнгөрчиж гардаг. Тэгснээ эмээгийнхээ 40 жил хайгаад олоогүй хүзүүний зүйлтийг нь гаргаж ирээд хэн хийсэн юм бэ гэдэг асуултанд өвд болсон өвөө гэж хариул. Өглөө болоход манай бүсгүй орны хажууд нүдэндээ дүүрэн нулимстэй ээж нь ирдсэрэгэд өнөөдөр дахиад Теогийн сүд бүсгүй гэрт очоод ирцгээе гэж хэлдэ. Ээжийнхээ хөөсөн байгааг хараад бүсгүй би энэ удаа томото байна гэж хэлээд илүү дутуу юм бодолгүйгээр хувцсан өмсөж эхэлнэ. Замдаа Жини аавынхаа хол замд явахтаа авдаг зүнхийг хараад айл зочлохоор явгүй байна гэдгийг ойлгож гадах замаа харчихсан явж байтал тэдний сүүх тэрэг сэтгцэн имлэгийн гадаа ирээд гинэд зогсчих. Хатран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийг бонус нь авнаа гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоё. Энэ үйл явдал тэдний дүү Тео саяхан болсон зүйлсийг эцэгтэй дуулгасны улмаас үүдэлтэй болоод явчих. Тентхийн ажилчид бүсгүйг орилж байгааг тоож байгаа ч юм байхгүй хідэн мөчнөөс нь дамжлаад цааш ороход эгчийгэ барьж өгсөндөө дотор нь мухарсан Тео бүлдсөн барьж дийлдэггүй.
Гэр бүлийн тэр хүн ямар ч эргэлзээгүйгээр охиндоо албатан эмчилгээ хийлгэх цаасан дээр гарын үсэг зурж байна. Үүний дараа тентхийн ахлах сувилагч Шеневьева шууд л ажилдаа орж шинэ үйлчлүүлэгчийн хүлээж аваад нэх олон юм норшилгүйгээр үгэнд ороогүй ямар ч тохиолдолд гэнтэн тойрогдох ял хүлээж байгаа шүү гэж хэлдэг. Хэсэг хугацаа өнгөрснөөр манай бүсгүй яг байх ёстой газар орж ирдэгс тентхийн байр байдал хамт амьдрах хүмүүс нь түүнд огтхонч таалагддаг. Тал хувь нилээд хүн хэлбэрийн хүмүүс байж таарн манай бүсгүйг хоргоод сонирхож эхлэхэд улаан цамцтай нэг эмэгтэй чинь тусалдаг. Луиза гэх эмэгтэй сэтгэл зүйн хувьд эрүүл биш гэдэг нь тодорхой байгаа боловч энэ дэрж эмчлүүлэхээс өмнө цоо эрүүл байсан гэдэг нь баттай бол. Өшөө бас тэр удахгүй нэг залуухан эмчтэй гэрлэх гэж байгаа бөгөөд жил болох нь чинэлэг эрх мөттэй хийдэг ёслолын бүжигний үеэр тэр надтай хурмлна гэсэн гэж хэлдэг. Өнөөхөд дараа тэр тэнд байгаа бүх өвчтнүүдийн түүхийн нэг нэгээр нь манай бүсгүйд үйлгэр шиг ярьж өгнө. Анхны шинөө жиний унтаж чадахгүй байсаар байгаад өглөө болгод. Тэг босох гээд хэвтэж байтал ахлах сувилагч Шеневьева гаднаас орж ирснээ Луизаг түрхэн хувцаслаад ямар нэг юмруу дагуулад явна. Маш олон эмч нар цугларчихсан байгаа өрөөнд манай улаан цамцтыг авчирчихсан нөгөө хөрмө хийнэ гээд байсан эмчинч гисэн зэндэрч гисэн ямар нэг туршилт хийх гээд байж байдаг. Жарко гэх галзуугийн эмчлэгийн захирал хөөх бүсгүй ховстож газар тарч унахад нь дараа уулзтлаа баяртай ноёдоо гэж хэлээд түүний дээгүүр давж хаалгаж илэн алхав. Луизаг эмнэлгийн өрөөнд ухаан ортол нь байлгад. Гэтэл тэнд өнөх хурмаа хийн гээд хуцаад яваад байгаа эмч урж ирээд гинэн бүсгүйн толгойг эргүүлж байгаад хормой доогуурн зүүн гараа хийгээд баруун гараараа өөрөө өөртөө массаж хийдэг. Өөний хажуугаар бидэнд ахлах сувилагчийн амьдралыг харуулдаг. Тэр сайхан сэтгэлтэй, ажлаа сайн хийдэг, өвчтөе эцгийнхээ асардаг ганц бие эмэгтэй. Ажилдаа эргэж ирсэн даруйда сувилагч Жинитэй таарч ганц хоёр үг солигдогч өнөөх нь нэг л биш байж байснаа. Олон жилийн өмнө өд болсон хайртай дүүгийнхэн дүрээр гинэд яриад эхэлдэг. Сувилагч бүсгүй галзуу өхний яриаг тэр дорн зогсов. Сар улганы үзлэг болоход тентхийн нэг эмч Жиник харж байснаа түнд мөстөө эмчилгээ бичиж өгдөг. Энэ нь манай хүний сэтгэлийн хатыг бүрмөсөн үгүй хийж орхино. Үүний Артур Тео ахлах сувилагчийн араас дагаж явжгаад гэр их нь гадаа уулзаж эгчид минь туслаад энэ номыг дамжуулаад өгөөч хэмээн гуйдаг. Маргааш шөглөөний Женевьева манай бүсгүй дээр очиж Теог өчигдөр шөнө ирээд явсан гэдгийг хэлээд дамжуулаад өгөөч гэсэн номыг нь өгөхдөө намайг насварсан дүүтэй минь уулзуулаад өгөөч гэсэн хүсэл тавина. Ингээд шөнө дүнд болоход ахлах сувилагч Жини дээр ирж түүнийг сэрээгээд өрөөндөө оруулаад сүнсний зан үйлийг хийж эхэлдэг. Манай бүсгүй удаан хугацаанд хүссэн сүнстэйгээ холбогдож чаддаггүй ч гэнэт биеинд нь дүүн орж ирснээ сувилагчийн аавыг хүнээр өвдөөд үхлийн ирмэг дээр байна гэж дамжуул. Женевьева бүх юм хаяад гэрлүүгийн гүйсээр ирэхэд аав нь үнэхээр л хэцүүхэн байдалтай гал тогоондоо хэвдэж байдаг. Тэгээд дараа нь ухаан ороод хаанаас яаж оолж мэдэж ирвэ гэхэд сувилагч үсгүй бүх зүйлийг үнээр нь хэлдэгч ааваасаа ойлгодог. Нэг ихч олд сонсдоггүй. Дахин нэг удаагийн ховцоолох эмчилгээний үр дүнд Луизагийн биенийх нь баруун тал нь дэржигэрэ мдээгүй болчихдог. Жини ч энэ бүхнийг ойроос хараад байж байсан болохоор өөрсдийн ухаантай гэж уддаг жинхэнэ галзуу хүмүүсийн солиорлыг нүүрэн дээр нь хэлж орхино. Ингэснийхээ төлөө манай охин шийтгэл хүлээж ганц хүнийг энд нь хоригддог. Тентхийн сөвлөгч Жана гэж жинхэнэ цуудаг нохоо шиг нилээд аюултай өвхөн байж тарах бөгөөд ерөөхдөө л хүний арьс нөмөрсөн чон гээл ойлгочих жол. Хоол ундыг нь нүхээр дамжуулж нар сарыг цагаар харуулж яг л манай бүсгүй хамгийн сүүлчийн найдварыг нь түүнээс салгах гээд байгаа юм шиг санагддаг. Жиниг эмчилгээний цаг болоход нөгөө сувилагч хүүхэн гаднаас орж ирээд ажиллаа хийж эхлэн. Тэгтэл манай бүсгүй хэсэг чимээгүй сууж байснаа гинэтхэн Жанагийн насварсан ээжтэй нь ярилцаж би чиний бүх нууцыг мэдээд авчихлаа гэж хэлдэг. Сувилагч бүсгүй ихэд уурлаж хяналтан алдсанаа эгээтэл хүний амьд хүрчихдэггүй. Энэ хоорон сахиусан тэнгэр шиг сайхан сэтгэлтэй сувилагч болж өнгөрсөн явдлыг санаж манай бүсгүй дээр дахин ирж уулзаад би чамайг энэ эмнэлгээс гаргахад чинь туслана. Чиж аханлалт исчгээ гэж хэлдэг. Ингээд тэр маргааш нэмэлгийн захиралтай уулзаж нэг хүний камерт байгаа өвчтөн засарч эдгэрхээр хангалттай утсан гэж даргайгаа мохруулдаг. Өнөөхөн жидгэж зөвшөөрлөгснөөр жиний хуучин байранда эргэж ирнэ. Хаалгаар ороод л тэр Луизаг тэргэнцэртэй суучсан байгааг олж хардаг. Бүсгүй үрдэг шиг хөнгөлтэй байхыг хичээж удахгүй болох хөрмөө аз жаргалтай амьдралаа тесэн ядан хүлээж байгаагаан ярина. Энэ өдрөнгөө ахлах сүвлэгч эмэгтэй манай хүүхэн захиа өгдөг. Тэр Теодж гэсэн бас ижилхэн нууц захиа. Тэгээд бас нөгөө ёслолын бүжигт оролцох урилга ирүүлсэн байна. Ингээд хүн бүхний хүлээсэн Бааль Нивэчер Настопайд
эмлэгт баян нэр нөлөө бүхий нилээд хэдэн хүмүүс сугларсан байх бөгөөд тэдний зорилго бол мэдрэлийн өвчтөе эмэгтэйчүүдээр өөрсдийн гаж зугаахан гаргах. Тё тэнд ирсэн даруудаал эгчийн ядах хөмгөө болж бүжгэн дүрд. Энэ үеэр нөгөө нохоо шиг жана манай бүсгүйгээс нүд салгалгүй ажиглаж ямар нэг юм сэтэд байгааг нь гадарлаа. Бүгдэл хөвжөлтөж наргиж байхад зарим нэгэн сэтгцтэй эмэгтэйчүүд рүү ойртож тэдний хатуу юмар тайлж гар хөлийгэнд улаан цам илснэ амтны хүслээ хангах гэж байгаа юм шиг харагддаг. Бужигнаан дундаас манай хоёр амжилттай холтож ахлах сувлэгчтэй уулзаж чадна. Тэгээд энгийн хүмүүсийн хувцас өмсөд гар хаалга руу чиглээд алхаж байх тэр мөчөд өнөөх залчин эмч Луизаг тэргэнцэртэй дүрээд хөнгүй өрөөнд хамтдаа орчихд. Тэгээд хорим хийснэ тэмдэглэхийн тулд юу хийх хэрэгтэй байдаг талаар худлаа бахан юмэрж байгаа тал биеийн мдээгүй болсон эмэгтэйг яаж чадахгүйг нь дайламдуулж удаан хугацаанд хүлээсэн зүйлэн ширээн дээр хэрэгжүүлнэ. Энэ сэтгцэн эмлэгт нөхрөө араар нь тавьсны төлөө хороогоод 25 жил болж байгаа эмгийн нөгөөмөө эмчийн байга өрөөнд орж ирдэгч өнөөх нь аль хэдийн бүх зүйлэн хийгээд дуусгачихсан цахилгаан адатчихсан зогсож байдаг. Эмгийн ч ихэд уурлаж гартаа барьж өвсөн нэхмлийн зүгээрэн өөдгүй эмчийг сэжиж гар. Жана эмч өвчтнүүдийн нэг нь алга болсон байгааг мэдээд түүнийг хайхаар явдаг. Гар хаалга руу явж байгаа тэднийг барьж тэрүүгээр нэг орилж гардагч ахлах сүвлэгч эмэгтэй манай хоёрыг үдэж сүүх дэрэнд нь амжиж суулгаад өөрийг нь дотроос нь дүгжээд үлдчихдэг. Цуг явж тэдэнтэй болох байсан ч тэр энэ боломжоос татгалцсан. Энэ мөчөөс хойш нэг жил өнгөрсний дараа Жэнийн бүсгүй найз эмэгтэйдээ захиалгээж хэрхэн эрх чөлөөтэй аз жаргалтай амьдарч өөрийн чадвараа бусдаас нуулахгүй бүр түүгээрээ хүмүүс туслаж байгаа талаараа бичсэн байдаг. Ахлах сувлэгч Женевьева түүний энэ захиаг нэмсэглэн эмнэлгийн сандал дээр суугаад уншиж байна. Тэр одоо энд эмчийн хувьар биш хэвтэн эмчлүүлэгчийн хувьар амьдардаг босон байдаг. Зэг энэ түрээд энэ удаагийн кино тайлбар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дараа subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.